Тэгэхээр үндсэн хуулийн цэцийн талаараас дүгнэлт хэлгэсэн. Би бас 2012-аас 16 онд улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан. Тэр үед үндсэн хуулийн цэцээс маш олон дүгнэлтүүд орж ирдэг, хилэлцдэг байсан. Гэхдээ арай өнөөдрийнх шиг ийм хит улс төрчсөн, хит захиалгаар одоо ажилладаг байгааг үлдээ. Тэгэхээр үндсэн хуулийн цэц маань одоо ямар байгуулга болчихоо. За, Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хувь зүйл зал тусгааг нь үндсэн хууль зөрчсөн гэж нэг ийм түүхэнд байгаагүй юм маргаа үсгэж байгаа. Энэ маргаа нь үүссэн цагаасаа эхлээд дүгнэлт гарах хүртлээ бүхэлдээ хууль бос процессын маш их алдаатай байгаа гэдгийг цэцэд ажиллаж байсан хуучин гишүүд одоо мэрэгжилтэд туршлагатай хуульчид бүгдээрээ гайхаад байгаа. Тэгэхээр өмнө нь иргэд үндсэн хуулийн цэцэд гомдол мэдээлэл хөрвүүлэхэд хууль зүйл залт оруулаагүй нь үндсэн хууль зөрчсөн байна гэдэг зүйлд бол ерөөсөө маргаан үсгэж байгаагүй байна, дандаа буцааж ирсэн. Тэгэхээр өнөөдөр яагаад ийм улс төрийн одоо захиалгаар ингээд энэ асуудлыг үсгэж байна аа гэдэгт бас би гайхаал байна. За, дээрэс нь баг судлалын хуралдаанд оролцогч гишүүн нь өөртөө одоо ашиггүй болохоор хурлаа хаяа цухтаачдаг, а өөрт нь хэрэгтэй захиалгыг биелүүлэх болохоор орж ирээд дунд судлаа даргалчдаг. Энэ бол арай л одоо бас ёс зүйгүй ийм үйлдэл байна. Тэгэхээр цэцэн хоёр гишүүн нь энэ хууль бус үйлдэлийг хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ илэрхийлээд цэцээ ха даргад гомдол гаргаад байхад энийг ерөөсөө хүлээж авахгүй байна. Ерөөсөө л улс төрчсөн захиалга бол тэрүүгээр л дуусч байна. Тэгэхээр энэ үндсэн хуулийн цэцэн гишүүдийн ёс зүй хаана байна? Өргөсөн тангараг хаана байна? Өөрөөр хэлбэл цэцийн гишүүд нь хоорондоо нэгдсэн дүгнэлтэнд хүрээгүй байгаа. Цэц бүхэлдээ дотооддоо ийм зөрчилтөй байхад ийм дүгнэлтийг улсын их хурл хүлээн авсан нь буруу. Тэгэхээр энэ хоргийг хүлээн аваад өнөөдөр хууль зүйн дагуу шийдвэрээ гарах одоо боломж олох хэрэгтэй гэж би үзэж байна.